Сайн байцгаана уу үзэгчид ээ. Баялаг бүтээгчдийг дэмжин нэвтрүүлгийн шинэ дугаар үзэгч та бүхэнд хүрч байна. За бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ эрүүл мэнд гоо сайханд ашиг тустай АЯ даруулган бүсийг үзэгч та бүхэндээ онцлон танилцуулж байна. Эрүүл амьдралын хэв маяг дэлхийг байлдан дагуулж байгаа энэ үед эрүүл мэнд гоо сайханд ач тустай даруулган бүс үйлдвэрлэж бизнесийн гараагаа эхлүүлсэн Ая брендийг үүсгэн байгуулагч Ариунжаргал. Түүний хувьд спортын гимнастик, аэробикийн багшаар 30 гаруй жил ажиллаж яваа хөдөлмөрч нэгэн юм а. Ая корсет даруулган бүсний салоныг за яг хэдэн оноос эхэлж үйл ажиллагаагаа эхлүүлв? Анх бас ийм корсет хийх санааг бас та яаж гаргаж ирсэн бэ? За, Ая корсет маань 2003 оноос хойш яг зохион бүтээгдсэн. Яг бодит амьдралаас сэдвлэн бүтээгдсэн бүс байгаа. А би өөрөө гимнастикийн тамирчин хүн байсан. А тэгээд бөөрний жоохон асуудалтай. Тэгээд түүндээ зориулаад энэ бүсийг бас бүтээж ирсэн. Тэгээ одоо бол сүүлийн яг 3 жил бол яг энэ бүсээрээ бол яг дагнаад Ая корсет салон, оёдлогын салоныг яг үйл ажиллагаагаа явуулж байгаа. Анх 2003 онд өөрийнхөө эрүүл мэндэд зориулан хийж эхэлсэн даруулган бүс охид бүсгүйчүүдийн сонирхлыг ихээхэн татснаар түүний үйлдвэрлэл өргөжих болжээ. Одоо эднийх өдөр тутмын, гоёлын, дасгалын гэсэн гурван загвараар даруулган бүсийг үйлдвэрлэж байна. Ая даруулган бүсийг тухайн захиалагчийн биеийн онцлогт хүсэл сонирхолд нийцүүлэн үйлдвэрлэдэг учир таны биед төгс зогсоно гэдгийг Ая даруулган бүс оёдгийн салоны хамт олон онцолж байлаа. Давуу тал байгаа. Нэгдүгээрт яг өөрийнх нь биенээс хэмжээ авч хийдэг. А хоёрдугаарт бүс одоо хийцэн бүс нь чийг татахгүй учраас өдөржин зүүж болдог. Тийм хүний биед маш эвтэйхэн. Яагаад гэхээр нөгөө өөрийнхөө биед нөө тохируулж хийлгэсэн учраас тэр ч үтэл яг эмэгтэй хүмүүс маань илүү бас хэрэглээ байна. Гэхдээ эрчүүддээ ч гэсэн бас зориулаад бас хийж байгаа. Сүүлийн үед маш их таргалал ихтэй хүмүүс их байна. Ирэмгөө. Бүр тэр ч үтэл хүүхдүүдэд бас зориулж бас хийж байгаа штэ. Тэгэхээр зэрэг манай бүс бол ерөөсөө 4 настаас 73 насны эрэгтэй эмэгтэй хөгшин залуугүй энэ бүсийг хэрэглэж байгаа. Тийм болохоор ерөөсөө жин хаяж байгаа ч хүмүүс зүүж болно. А нурууны суулттай, нурууны морилттай, а бөөрний суналттай, бөөр өвддөг иймэрхүү эрүүл мэндийн бас асуудалтай улсууд бас манайд ирж хийлгэдэг. Тэр нь айгүй чухал байгаа байхгүй давуу тал нь. Маш олон давуу талууд ингээд бичигдсэн байсан л да. Тэгээ зориултаараа бас та тэрийг тодотгоод өгвөл төрсөн эхчүүд одоо яаж хэрэглэх ёстой юм те. За бөөр нуруу нь өвддөг хүмүүс яаж хэрэглэх ёстой энэ талаар бас та. За ер нь бол яг л нэг бүсээр л яг бүх асуудлыг шийдвэрлэж гин гэж бодох хэрэгтэй. Ерөөсөө нуруу өвдөж байгаа хүмүүс ч зүүж болно. Дээрээс нь жингээ хаяж байгаа хүмүүс ч гэсэн зүүж болно. Ерөөсөө нэг төрлийн бүсээр л яг одоо яг асуудлыг шийдвэрлэж байгаа. А нэг ялгаатай тал нь гэвэл яг хүмүүсийнхээ биеийн онцлогт тохируулаад таталтыг нь тааруулж өгдөг учраас за хэтэрхий нэг турахгүй те би турмааргүй байна. Гэхдээ миний нуруу өвддөг, бөөр өвддөг гэсэн улсууд байдаг л да. Тэгээ тэр хүмүүсийнхээ биеийн онцлогийг харж байгаад л яг таталтаа тааруулаад хийгээд өгчдөг. Аа жин хаяж байгаа хүмүүст бол нэлээн жоохон татаад хийж өгөхөд бол боломжийн тийм байдаг. Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Ая даруулган бүсийн салоны брэнд менежер Амаржил байна. За та бүхэнд одоо ерөнхийдөө Ая бүс ямар хэрэглээтэй, ямар ерөнхийдөө зориулттай, ямар одоо загвараар одоо бүтээгддэг тухай ерөнхийдөө ярих гэж байна. За ингээд яг энэ миний хоёр талд байгаа бүс гэх юм бол одоо яг манай Ая бүсний одоо гоёлын загвар байна. Энэ загварын хувьд гэх юм бол ерөнхийдөө өндрийн хувьд гэх юм бол яг одоо хамгийн бага буюу 20 одоо сантиметрийн өндөртэй, а бүсний одоо оруулгын хувьд гэх юм бол шир буюу одоо арьсны оруулгатайгаар ингэж эмэгтэй хүний гоо сайхныг тодотгохуйцаар тий тооцоолж ерөнхийдөө хийдэг байгаа. Тэгээд ерөнхийдөө яаж хийвэл тэр хүнд илүү суулттай гоё харагдуулах вэ гээд бодож ерөнхийдөө уралдаг байгаа. Энэ загварын хувьд гэх юм бол арай өндөр загвартай. Тэгээд юу ямархуу ерөнхийдөө хувцас загвар дээр ашиглавал илүү тохиромжтой гоё харагдах вэ гэх юм бол илүү хэнцэр тал руугаа тэгээд нэг өнгө дагнасан урт учраас жоохон нуруу өндөртэй хүмүүс байвал их зүгээр. Ая даруулган бүсний давуу талууд. Төрсөн болон хөхүүл эмэгтэйчүүд зүүх боломжтой. Жин хасахад үр дүнг нэмэгдүүлнэ. Бөөрний суналдтай, нуруу өвддөг, нурууны суулттай хүмүүс хэрэглэхэд тохиромжтой. Нурууны бөгтөр засагдан, бэлхүүсээ галбиржуулах хүмүүс хэрэглэхэд эерэг үр дүнтэй. Мөн Ая даруулган бүсийг зөвхөн таны биенээс хэмжээ авч биений онцлог тохируулан хийдэг учир биед ямар нэгэн зовиур илрэхгүй гэдгийг үзэгч танд дуулгахад таатай байна. Одоо ер нь бол ингээд манай бүс чинь нэг 3-6 сарын дотор 5-аас нэг 8 илжээ хаяхад бүс нь сулраад ингээд хасалтын байдалд орж идэх юм байна гэдгийг ер нь бол мэдчихсэн. Тэгээ зарим нь бол одоо сар болоод 8 илжээ хаяад ирлээ гэж тэгж байгаа. А тэгээ сүүлийн үед бол дөнгөж төрөөд төрсөн хүмүүс бол зүүж болно. Тэр ч тэгэл хийсвэртэй одоо хагалгаар хийсвэр хагалгаагаар төрсөн хүмүүс бол одоо зүүж байна. Хамгийн ойрхондоо 2-7 хоног болоод манай бүсийг зүүсэн хүн байгаа. За яг красотны хувьд биед маш эвтэйхэн гэдгээрээ давуу талтай. За тэгвэл бид одоо яг дасгал хөдөлгөөн хийж байх үед ямархуу байдаг талаар хэрэглэгчээс нь сэтгэгдлийг нь сонсох гэж байна. За чиний хувьд Ая красотыг хэр удаан зүүж байна? Ер нь 2 жил гарна. Ер нь дасгал хөдөлгөөн хийж явах үед ингээд зүүвэл хэр биед эвтэйхэн байдаг юм бэ? Ер нь бол аягүй эвтэйхэн, ерөөсөө нэг тийм тулж мулж байгаа тийм асуудал ерөөсөө байдаггүй. Тэгээ яг ингээд биетэй нийлээд ингээд бий боллоо гэх юм уу да ингээд явчихдаг. Ер нь бол Mac Zack-наас нэг ялгаа байдаггүй. Ер нь бол аягүй надад бол аягүй тийм сэтгэл хангалуун байдаг. Би бол нэг зүүдэг те. Чи өдөр болгон зүүдэг үү? Тийм, ер нь бол тэгээ энгийн үедээ ч гэсэндээ ингээд зүүдэг. Тэгээд дасгал хийхдээ дасгалын бүсийг бас зүүдэг. А турахын хажуугаар бас гоолог болохын хажуугаар бас эрүүл мэндэд анхаарах хэрэгтэй. Тэгээ ингээд энэ бүс нь хөлөрдөггүй бас дасгал хийхэд эвтэйхэн болохоор тэгээд ер нь зөв сонголт хийгээсэй гэж хүсэж байна. За Ая красотны хувьд түрүү ярьсан шүү дээ. Нөгөө дасгалын бүс те. Дасгалын бүс байдаг, амьдралын бүс одоо жирийн үедээ нөгөө өдөржин зүүх зориулалттай гэдгээрээ а дасгалын бүс маань болохоор нөгөө богинохон байдаг. Тэгэхээр нөгөө ямар нэгэн нөгөө хэвтэй дасгалаас биеийг ингэж хунарж орж ирэх тийм дасгалуудад болохоор зэрэг зүүхэд маш эвтэйхэн байдаг. Одоо дасгалын бүсийг зүүхэд ямар их ач холбогдолтой гэхээр нуруу өвддөг хүмүүст а ямар нэгэн одоо доргилттой үсрэлттэй хөдөлгөөн дээр хүний бөөр нурууг хамгаалсан тийм зориулттай байдаг. А дээрэс нь бас гоё галбиржуулаад өгнө шүү дээ. Ерөнхийдөө яг бүс зүүсэн тэр хэсгээрээ бол маш их гоё хөлөрч болохоор зэрэг хэвлээ хурдан маш сайн дотор нөгөө өөхлөлт маш хурдан шатдаг. Бас шатахад аягүй сайн нөлөөлдөг. Ая даруулган бүсийг зөвхөн эмэгтэйчүүд гэлтгүй эрэгтэйчүүдэд зориулан хийж байна. За таны захиалсан даруулган бүсийг Ая даруулган бүс Оёдлын салоны хамт олон 3-аас 5 хоногт багтаан бэлэн болгодог байна. За би автобусны жолооч хийдэг хүн. Миний нуруу бөөр бол маш ихээр өвддөг байсан. Одоо би энэ Ая энэ даруулгын бүсийг сар гарan хэрэглэж байна. Үр дүнгээ маш сайн өгч байна надад. Бусад жолоочид нар нурууны өвчтөй хүмүүстээ хандаад хэлэхэд Ая даруулгын бүсийг хэрэглээд үзээрэй. За тэгээ Ая даруулган бүсийг зөвхөн эмэгтэйчүүдийн хэрэглээ юм уу гэхээр үгүй ээ. Эрэгтэйчүүд хэрэглэж болно. Яагаад гэхээр энэ манай бүсийг 3-аас 74 насны одоо яг 2003 оноос эхэлж энэ бүсийг яг анх зохион бүтээгээд хийж эхэлсэн байгаа манай захирал маань. Тэгээд ерөнхийдөө энэ бүс маань туршлагагүй зүгээр нэг ашиг хонжоо олохын тулд биш, хамгийн гол нь хүний бөөрөндөө эхэлж зориулж хийж байсан учраас энэ бүс таны бөөрийг хамгаалаад зогсохгүй эрүүл мэнд бас нурууны одоо суулт морилт гээд түрүүн бид дурдсан тэр бүх зүйлүүд ч гэсэндээ давхар нөлөөлөх тийм үр дүнтэй учраас таны бие тарган ч вэ, туранхай ч вэ, хэвийн ч вэ, ерөнхийдөө энэ бүс танд ямар ч байдлаар зохицох тийм төгс бүс юм а гэж би танд хэлмээр байна. Одоо Ая брендийн даруулган бүс дотоодын зах зээлд хэдийн танигдаж байнгын хэрэглэгчтэй болж чадсан бол гадны зах зээлд Монголд үйлдвэрлэв гэх шошгыг таниулах зорилго тавин ажиллаж байна. Одоо миний бодлоор бол үнэхээр дэлхийн түвшинд гарвал бас аягүй боломжийн санагдаж байгаа байхгүй. Яагаад гэхээр зэрэг. Ийм бүс ингээд яг таргалалттай хүмүүс нэлээд тиймэрхүү жишээ бол маш их байгаа. Таргалалттай айгүй том биетэй тийм хүмүүс ерөөсөө өөртөө таарсан тийм бүс хэзээ ч зүүж байгаагүй гэж байгаа байхгүй. Хэрвээ боломжтой бол үнэхээр дэлхийн түвшинд бас аяа корсетыг бас гаргах тийм алсын харааг бас бодож л явдаг. За эх орондоо баялаг бүтээгчдийн түүчээн болон манлайлж яваа. Ая даруулган бүс оёлын салааны хамт олондоо цаашдын ажилд нь өндрөөс өндөр амжилтыг хүсэн ерөөе. Та өөрийн биед төгс тохирсон гоо сайхан эрүүл мэндэд тустай Ая брендийн даруулган бүсний талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл 95 73 90 77 89 73 90 77 дугаарын утсаар холбогдох боломжтой.